Гэхдээ яг энэ хуулийн одоо үг үсэг цэг таслал бүхэн ингээм амьдралын хэм хэмжээг зохицуулдаг аж ахуй нэгжүүдэд нөлөөлдөг гэж ойлгодог. Тэгээд хууль тогтоох дээд байгууллага сонгогдоод бас баггүй хугацаа өнгөрлөө. Гэхдээ энэ хууль батлагдж байгаа процесс энэ өмнө нь яаж яваад ирсэн бүүмэд ямар ч гэсэн өнөөдрийн хувьд бол надад үнэхээр нэг юм айцтай, эргэлзээтэй одоо юм сэтгэл хангалуун биш байгаад байгаа маань. Энэ бүх гарч байгаа хим хэмжээг яг одоо ямар мэрэгжлийн шүүлтүүрээр шүүгээд байгаа ерөөсөө ойлгомжгүй байгаа. Засгийн газрын хэрэглэх газар дээр шүүгддэг юм уу гэхэлэр зарим хууль нь өөр байнгын хороогоор дамжаад шүүгдэхгүй ороод ирэх. Хуулийн одоо сайд дээр хууль зүйн дотоод хэргийн яамн дээр шүүгддэг юм уу гэхэлэр бас тийм юм алга. Улсын их хурлын томын газарт яг бүх хуулийг уншдаг юм бүтц байна уу гэхэлэр байхгүй. Бусад улсад бол уул энэ үндэсний аудитын газар нь бүх хуулийн дээр эдийн засгийн хувьд ямар байдг юм бэ? Энэ хууль хэрэгжих боломжтой юм уу? Энэ хэм хэмжээг өөрчилснөөр ямар эрэг сөрөг үр дүн гарах юм бэ гэдгийг уул аудит хийд юм л. Манай аудитын байгууллага болохоор зөвхөн төсөв аудитлдаг, хууль аудитлдаг юм чиг үүрэг байхгүй. Тэгээ одоо бид нар офшорын хуульч гаргалаа, өчтөр одоо хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг баталлаа. Ирээдүйд яг юу болох вэ гэхлээр яг тэгнэ гэсэн мэрэгжлийн төсөөлөл байхгүй мөртлөө баталж гаргачаад баталж гаргасныхаа ардаас ийм одоо сөрөг үр дагавар гарч магадгүй гэд хууль тогтоогчид маань өөрсдөө маргаад тахаар энэ ард түмэн их тийм хүнд байдалд орохоор байгаа маа. Тэгэхээр энийг ч гэсэн бас анхаарахгүй бол одоо ингээд байнгын хороо чиглэл зарим тохиолдолд эрт тааруулах юм. Тэгэ энийг одоо энэ хурууны хэмээгээр бүртгэдэг юм руу явахгүй бол нэг 4-5 оноо суужгаал тэгэл ийм амьдралын хэм хэмжээ баталчаад нэг ийм мэрэгжлийн биш байдалтай л яваад ах шиг харагдав. Ерхийлөгчөөс орж ирж байгаа хуулийн төсөл ямар шүүлтүрээр явах юм? Их хурлаас одоо 1-2 гишүүд санаачилж байгаа энэ хууль ямар шүүлтүрээр явах юм бэ гэдэг энэ зүйлийг бас бодохгүй бол болохгүй байна. Тэгэхээр Дамбачир гишүүнээс миний асуух гэж байгаа зүйл бол аудитын байгууллагатай ч юм уу мэрэгжлийн байгууллагуудтай хэр уялдсан бэ? Энэ жижигкенч гэсэн хэм хэмжээнээс гарч болох эдийн засгийн болон одоо эрэг сөрөг үр дагаврыг тооцсон уу? Ажлын хэсэг гэхэлэр ард нэг хүн суучих юм. Тэгээд ийм байдлыг бас нэг өөрчлөхгүй бол болохгүй байхаа их хурлын дараа. Тэгээд энэний дэгийн тухай хуулинд ч юм уу өөрчлөлт оруулад та бас энэ нэг хурууны хээгээр эрс бүртгэдэг адаглаад чуулган биш юмаа гэхэд байнгын хороо ийм байдалтай хуралддаг зүйлийг тогтоогоод орхих юм бол энэ бас маш том соёл, маш том өв болно гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгээд энэ асуултанд хариулт өгөөч ээ гэж хэлхийг хүсэж байна. За би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Баттүмөр Хаян Хэрва Жавхлан нарын урилгаар Дархан Уул аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар стандартчил хэмжил зүүн хэлсийн албан хаагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. За төрийн албан хаагчдад ажлын амжилт, сайн сайхны хүсэн өрөөё. Дамбочир гүшүү хариулах уу? Байнгын хороо хариулах уу? За Дамбочир гүшүү хариул. За хуульд нь хуулийг бол хэд хэдэн газруудаас саналуудыг авсан байгаа маа. Засгийн газар дэмжсэн байгаа үйлдвэрчний хэвэл дэмжсэн худалдаа аж үйлдвэрийн танхим дэмжсэн ажил олгогчтой холбоо өрөөл энэ хуулийг бол үзад дэмжиж өгсөн. За тэгээд бид нар бол нийгэм хөдөлмөрийн амтай хамтарч ажилласан, яг мэрэгжлийн хүмүүстэй ажилласан. Дайлангуй мэрэгжлийн хуульчид бол бас оролцсон, мэрэгжлийн хуульчид оролцсон. Ингээд бол энэ хууль гарч иж байгаа маа энэ бүгдийн үр дүнд. Тийм учраас бол нэлээд аль болох ерөөс одоо нэлээд урт настай чанартай амьдралд бол бас маргаан дагуулахаар гүйгээр зөв хууль гаргачихъя гэдэг. Энэ хуулийг гаргахын хажуугаар бас нэг цагаар ажил олгогч болон одоо дадлагчч тэгээд дээрэс нь туршилтын хугацаанд ажиллагч энэ бүгдийг хөдөлмөрийн хуулийн дээр зарим нэг зохицуултууд байхгүйсэн нэмэр зохицуулж өгөөд энэ ингээ гаргаж байгаа маа. Тийм учраас энэ нөгөө ажилд орж байгаа хүмүүсийн асуудал бол баг цогцоор нь шийдэж өгч байгаа юм хууль байгаа маа гэж хэлсэн. За баярлалаа. Батнасан гүшүүн асуултаа асууя.